Өндөр түр минь төвшин байг. Өргөн олон минь энх тунх байг. Өгөөмөр баян нутаг минь өнөд биднийх байг. Өсөх өөдлөх хөрс минь эрүүл саруул байг. Эзэн богд хаа минь ивээлийн хайрлаг, эгнэгт Монголыг минь тэнгэр ивээг. Өвгөдийн минь сургаал өв болон үргэлжлэг. Өв эх хэл соёл минь зуун зуунаар түгэн дэлгэрэг. Гал голомт минь үүрд мандан бадраг. Гайхамшигт заяа түмний минь хийморь өөдөө байг. Эрсийн ухаан саруул байг. Эхийн сэтгэл гэгээн байг. Эрдэм ухаан арвин дэлгэрэг. Ивээн гэгээ заяанд тусаг. Хуурын жавтас мөнхөд цуурайтаж сэтгэл огштугай. Хүлэг мөрдийн нуруун дээрх хийморь бадартугай. Хөх толботын минь заяанд өлзий батарштугай. Хөрс дэлхийн энд Монгол тулгатан сүр жавхлантай оршитугай. Харанхуй цаг ирж байна, дотоод гэрлэн асаа. Хатуу цагт эв нэгдэл тулах багана болно. Хайртай эх орны минь чин хүсэл ухамсрын дархлаа. Хойштон үлдээх үүрэг ариун дагшин нутаг. Үгийн эрчим зүрхний дуудлагаар үрсийн зүрхэнд гэгээн итгэл асаг.